алдагдсан бичиг хийдийн гэлэн өгүүлсэн нь өвгөн аавын тухай дахин яриасай гэж та нар хүсэж байна уу яах вэ дээ зугаатай юм ярьж хөгжөөхөөс юунд буцах билээ аяа хуучин цаг хуучин цаг энэ хорвоод эрт урд цагт аль дивангарын тэр төлснэг сонсоход зүрх хичнээн хөөрч хичнээн баяр баястал төрхийг хэлэх юм за тэгээд эцэг өвгöd эленц хулмц маань оролцсон яригдав эленц хулмцын хаа санаанд шингэх буюу Уул над төрөхгүй, үнэн номыг дагаж, түмэн зовлонд баргууд биширэхгүй бол ашиг нь юу бilé? Манай эмс хүүхнүүдэл дайралдах бүрдээ, за Фома Григорович авгай хуучин цагийн хасхийн соньныг яриач гин, тра та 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 гэд бүжиглэж гарна. Хууч хөөргөтж харамсах зүйлийг боловч орондоо ороод яадгийг нь үзэлтээ, хинэнч ялгаагүй халуун томоо туссан мэт хүнжилдөө чичирч өстдээ дээлдэж толгойгоо шургуулхад баярлахаар болдог шүү дээ сөрөл хөдөлсөн ч өөрөө хөлөрөө шилээхүрээ яварсан ч бурхан минь цочож ухаан алдна маргааш нь зөв зүгээр аимшигтай үлгэр сонсхон өрчин болно юу яриада санаанд юм орж ирэхгүй байх чин заа тийм би таа нарт талигаач өвгөн эцэг шулмуудтай хэрхэн хөзөрдөж байсныг өгүүлье урдчлон гойхот яагаад үгүй битгий таслаад байгараа тэгвэл шар хөөрчхөн шүү танууст хэлэхэд талигаач өвгөн эцэг маань жирийн хасагч биш байсан юм аа Тэр маань ном сударч мэддэгсэн одоогийн зарим гэлэн зөгтдөг апостол экч найр наргааны үер уншдаг байж шүү тэр цагт чинь бүх батуурины номтой улсыг цуглууллаа гэхэд хуруу дармаар байсныг та бүхэн мэднэ л дээ тийм болохоор дайралдсан хүн болгондор хөөлхөд бүслэх хавцаан мехидэг байсныг гайхах явдалгүй вангийн жанжин нэг удаа хатан хаанд бичиг явуулах болж өлдө тэр үеийн хорооны бичээж харламрын чинь нэрийг мартаж орхижээ Весряк гэхэд Весряк биш, Мотовцочка гэхэд Мотовцочка биш, Голопуцык гэхэд Голопуцык биш. Хим билээ дээ байц? Нэг сонин үскээр л ихэлдэг юмсан, тэр өвгөн Аавыг дуудаад, жанжин өөрөө хатан хаанд бичиг хүргэх улаачаар чамайг томилов гэжээ. Өвгөн Аав минь удаж түдсэн ч юмгүй бичгийг малгайндаа хийж оёод, Морио эмэллэж авгагаа бас өөрийнхөө хэлдгээр хоёр торойго үнсжээ. Тэр хөвүүдийн нэг нь ахийн маанд төрсөн эцэг юмдаг. Тэгээд мордож давхихад 15 багч уул гудамжны дунд шороогоор тоглож байгаа юм шиг их тоос босгожээ. Маргааш өглөө нь тахиа дөрөвдөх удаагаа дуугараагүй байхад өвөг конотопод хэдийн очсон байжээ. Тэр үед яармаг нээгдээд байсан учраас хүн амтэн гэдэг нүд ирээлжилмээр олон байжээ. Гэхдээ эрт байсан болохоор цөмөл газар дээр тэр ихсэн зүрмүүлж байж дээ. Усан хошууд шиг хамартай завхай хархүү үнээний дэргэд хевтэж зайдуухан шиг цахиурч чулуу гархин боов үрэл сум наймаалдаг авгай суугаа гара хурхирч тэрхэн дорцхийн өр загсан ачаан дээр жинчин яг зам дээр бүс ханцуйвчтайга сахалт орс хевтэж ер яармагийн газар цовдөг эсэн жорийн ус байжээ сайтар хараад авигэд өвөө зөгсчээ Тэгтэлч хүл хөгжөөн ихлэх төхөв бололтой эврэй авгаачул хувийн сава хангynuулж энд тэнд утаа олгойдон халуун амт таны үнэр гарчээ. Галт ч үгүй, тамигч үгүй гэдгээ өвөө санаад яармгаар тэнэх болжээ. Харин алхамч яваагүй байтал өөдөөс нь запорожийн хасаг гарч ирв гин. Наргиа ир болох нь илэрхий гал мэт улаан шалхаг орөнд тэ хөх цамц Хурц өнгтэй бүсттэй бөгөөд сэлэм үлмидөө хürсэн цэс оостой ганс хажуудаа зөөсөн ёстойл нэг запорожийн хасаг эр гэжэ. Запорожийн хасаг ямар уус гэж санав. Босож суняачхаад сүртэй сахла гараараа илчгээдл хатуу уусд готла чанга девсэлж бүжиж гардаг уусаа яаж бүждэг гэж санав. Хөл нь эмсийн ээрүүл шиг эргэлдэж гараараа товшоорын утас салхи шиг хурдан дэлдэж ташаага тулж хагас суугаад бүжиглэж гарх нь тэр тоо хуурт нь хиймор сэргдэг уустаа дээр цагт юмда одооч запрожинкыг үсэхгүй биэтдээ за тэгэдэл уулцаж амар сайхна мэдэлцэж танилцахад ямар удах биштэй наргаан гарч тэгсэр өвөө маань алс замаач бүр мартжээ хурим найр шиг л ууж гарч тэгэд ч мөнг зөөсоо барж яармөгч ямар мөнг байх биш хизээч салахгүй цуг явна гэсэн шинэ түншүүдтэйч болжээ нилээд оройхон замдаа орчдээ Нар нойрсохор одож гагцхүү энд тэнд улаан судал татан хар нүдэт ихнэрийн банзал шиг цэцэг алаглан нөгөө за борож эр нэг л аймаар өвг эцэг тэдэнтэй нийлсэн залуу эр чөтгөр шугылсан биш байгаа гэж боджээ юмийг яаж мэдэхвэ балрын домог юм шүү дээ өвг маань ярихда илгээ хөштөл инеэд гсэн за тэгээд явх тутам харанхуй болж нөгөө эрийн яриач эв хавгүй болжээ өгүүлэгч маань бүр чимээгүй болж өчнөхнөж анир гарвал чичирнэ. Хүүш нотхийн түншэ чиич нь шар шувуу тоолоод нэг л тоглоом биш тэгшүү. Гэртээ харьж хишин дээрээ хөвтвөл дээр байха. Нөгөө эрг гинэт тэднийг эргэж гүлрөөд танараас юу нуух вэ? Үнэн дээ над чөтгөр шүгэлсэн юм. Үзэггүй юмач үзэж тээ. Чөтгөр шуламстай дайралдаагүй хим байх билээ дээ. Ерөөсөө зад наргаад л явх хэрэгтэй шүү дээ. Түншүүд минь наригч гисэн. Гэвч энэ шин миний хугацаа дуусна. Түншүүдээ гиснээ, гарыг нь барьж намайг бүү өгөхтөн, гайгүй дээ. Ганц шүний хэрэг бүү нойрс. Би насан турштаа мартахгүй шүү. Ийм зовлонд орсон хүнд туслалгүй яах вэ? Өвг маань хилж дээ. Шулмын бузар хошуунд Христ тос шашинтны сүнсийг өнөртүүлснээс толгой дээрх туг усэ хайчилсан нь дээ. Хасаг ирчүүл цааша явх гисэн боловч шун таг харанхуй хонин дээлд шургасан мэд байжээ. Тэртээд галын бараа харагдаж, морд ойрхон буудлыг мэдж, чихээ сортолцуулан харанхуйг ширтэн ойлно. Нөгөө гал намдаж ирэх мэт болоод өнгөнд нарганаас буцаж яваа юм шиг нэг тийшээ хазайсан дарсны пүс дайралдаж тэр үед дарсны пүс одоотай адилгүй байжээ. Жир хүн хөвтөх, бүжглэх байдгаа согтож, хөлнө гойвоход хажуулах газар байсангүй. Хашаа дотор сарвч амбарт шинжний ачаа дүүрэн ганц нэг хүн атихн атеж, жихн жиж муур адил хурчигнаж хурьхирнэ. Пүүсийн эзэн торхны өмнө зогсон, жинчит хэдин сав сулсныг модон дээр зураас гаргаж тэмдэглжээ. Өвөг ховын дундуур шахам дарс аваад сарвчанд орцхов гин. Гурвал зэрэгцэн хөвтөжтэй Эргэж харахын амжилгүй нөгөө хоёр нь дуг нойртоо дугжирсан байжээ. Өвг сүулт нийлсэн хасаг эрийг сэрээгээд түнштэй юу гээж ам өгснө сануулв. Цаадах нь босож нүдээ баахан нухасна дахиад л унтаж хоцорчээ. Яай гэхив ганцаараа л сэрэмжлэн харах хэрэгтэй болжээ. Нойро хулжаах гэж ача бара мормал үзэж гаансаа нэрж эргэж ирээд нөгөөд үлийн хээ дэргэд суужээ. Ганц ч яла нисэггүй мэт нам гүм байв. Гэтэл зэрэгдээ ачааны цаанаас ямар нэгэн саарал юм эврээ цухийлах мэт босов. Тэгтэл нүд нь эргэхгүй анилцсан учраар арга буюу мүч тутам гараараа арчиж үлдсэн архиар угаах болжээ. Нүд нь баахан сэргэхэд нөгөө зүйэл алга болно. Түр атнахгүй дахиад л үзэгдэн. Өвөг нүдээ анихгүй байхыг хичнээн оролдовч өмнө нь бузар юм сүмэлж хөшөөд толгой аянда гилжийн бүх нойрт цохиулж өгсөн мэт honjэ. Уттал нойрсоод халуун нар нүцгэн толгойг баахан төөнсөн хойно сирж сая босчээ хоёр суняаж нурууныхаа чилэг гаргаад харвал өчигдрийн жин ихэд цуурчээ жинчит үүрэс өмнө хөдөлсөн бололтой нөгөөдөөлээ харсанчин хасаг унтсаарл боловч за порож эр алга асуусанч мэдэх хүн алга гагцхүү гадуур цамц тэр байрандаа ажээ өвг айж сандарч мөнч бодлого шивчээ Мордо харахаар очиход өөрийнх нь запорож эрингч алга юу болоовээ запорож эрийг чөтгөр авсан гэж бодъё мордыг хэн авах вэ өвөг бодсоор чөтгөр явган ирээд газар нь хол болхоор морийг маань авчээ гэж шийдэв хасаг эрийн үгэнд хүрээгүй дээ ихэд гутрана яаи гихв явган явхаас биш эрх биш замд ярмагаас буцаж яваа ноён дайралдах биз мор хөдөлдэж авъя да гэж боджээ малгайгаа авах гитэл мөн байдаггүй Өчигдөрхөн малгайгаа заброж эртээ төр сольж өмссөнөө гинт санаж гараа дэмил алдалжээ. Будцар чөтгөрл авсан хэрэгшүүд ээ. Жанжны илч ингигч гэж дээ. Хатан хаанд бичиг мөнч хүргвэ. Өвөг чөтгөрийг элдг бусаар хараасныг хэлбэл лав чөтгөр үүрэндэ баахан сандра байхаа. Хараагаад ямар нэмэр байх биш. Өвөг хичнээ нэвшээвч олигтай ухаан сувгчилж чадсангүй. Яайдаа Бустын ухаан зээлтгэр шийдэж дарсны пүст байгаа сайн хүмүүс жинчэн явуулын ус цүмиг цуглуулж ийм ийм зовлон тохиолдсон гэдгээ ярьж тээ. Жинчэд ташуураараа эрүүгээ тулж бодож бодож Христос ертөнцид жанжны бичгийг чөтгөр хулгайлав гэж сонсоогүй гэжээ. Чөтгөр өөдгүй ус хэлсэн юм ал хулгайлдаг даа гэж буст нь нэмэв. Гацхүү пүсийн эзэн л болонд дуугүй суужээ. Ухаанд хүн дуу цаонтэ байдаг болохоор өвг пүүсийн эзэнд дөхөж очив. Пүүсийн эзэн үгэндээ баахан харам богоод хэрэг өвөг халаасаа уудаж таван алтан зоос гаргаагүй бол демил зөгсөх байжээ. Тэр өвгөн аавыг хажуу тийш нь аваачаад бичиг яаж олохыг зааж өгий гэсэнд өвгийн дотор уужрав. Чи эм хүн биш, эр хүн гэдгийг нүдээр чинь таньж байна. Сайн ха Пуусийн ойрхон баруун тишээ ой уруу эргэсэн зам бий. Бүрэн хий болохын хэрэгт чий бэлтгчсэн байх хэрэгтэй. Ойд цигануд байдаг бөгөөд шулуун мод шилээгүүрээр явдаг шүн төмрөөр тахалж өгөхөр нүхнээсээ гарц хаадаг юм. Тэд чухам яадгийг мэдэх хэрэг чамд байхгүй. Ойд төмөр балбах их чимээ гарна. Тишэ Чи тишээ очих хэрэггүй. Чиний өмн шатсан модны дэргдүүр гарсан зүрэг дайралдна. Тэр зөргөөрл яваад байх хэрэгтэй дээ. Өргөс хатгаж замыгч энэ самрын мод хаавч яваад л бай. Бяцхан горхинд тулж очоод зоксороо. Тэнт хэрэгтэй этгээд тэгээ дайралдах болно. Юуны төлөө халаас хийсэн бilé дотор нь хийх юма мартуузаа. Чөтгөрч хүнч мөнгөнд дуртай чи юу андах вэ? Ингиж хэлээд фүсийн эзэн байшндаа ороод дахиад ганц ч үг хэлхийг хүссэнгүй. Талигаач өвөг маань зөрхтэй хүн байсан юм. Чон дайралдахад сүйдэж аваад савчхтаг байжээ. Ноторог зангадад дайрахад хасг ирчүүд газар дээр алим шиг өвхөрдөг байсан гэдэг. Тэгийвч энэ харанхуй шүн ойд ороход баахан эвгүйтжээ. Ядахта ганц ч одгүй л хэлхүү. Дарсны амбар шиг бүглөө харанхуй агаад, гагцхуу толгой дээр модны оройд хүйтэн салхи наадж, модод согтуу хасхийн толгой шиг ганхаж, навч ширчгэнх нь согтуучуулийн яригцсах шиг ачжээ. Хүйтдааж өвгөн эцэг үстэ дээлээ санаж явтал 100 алхаар нүдэж байгаа мэт их чимээ гарч тархинд нь хатжээ. Бамбар асаахад л акшин төдийд ойт их гэрэл гарв. Өвөг бурхсан дундуур сүлжсэн жим олж харжээ. Түлэгдсэн мод өргөст ботч дайралдв. Хэлсэн бүхэн ёсчлон мөн өөрийгнө пүүсийн эзэн хуурсангүй ажээ. Гэвтэл өргөсөн дундуур туучих гэдэг яггүй ингэж их хатгаж зурхийг насандаа ыр үзэггүй билээ. Алхам тутамд хашгирмаар санагдна. Аачмда мод цуурч газар уужим талбуун болоод польшидч үзээгүй уужим ажээ. Харвас модны завсраар болд адил хар гоرخ уурсна. Өвөг ийш тийшээ харч эрэг тушаа уттал цогсчээ. Нөгөө иргдэр гал асаж унтрах төгснөө хасхийн саврт орсон польшийн ноёнтон шиг чичрэглэн гоرخно гэрэлн тодрон тусна. Гүүр мэт юм байна. Үүгээр гагцхүү чөтгөрийн унаал багтаж гардаг байх та гэвч өвөг зөриг самбаагаар зарим хүмүүс бол тамих татаж завдамгүй нөгөө эргээр гарав. Сайтар харвал галын дэргэд аймаар муухай ус суух нь өөр цагт бол танилцах байтугай мултран гарахын тулд юугаач хайрламгүй ажээ. Одоо бол яаг гихэв танилцахаас биш. Өвөг тетэнд их л мехийн ёсолж сайн хүмүүс тус болооч гэжээ. Нэгэн ч толгой дөгсөнгүй цум дуугүй сууж галдаа нэг юм хийн. Нэг газар зайтай байхыг өвөг үзээд ажиггүй сууж орчихе. Бузар амтд таг чиг удтал дуугүй сууж дээ. Өвөг үйдэх та халааснааса гансаа гаргаад эргэн тойрон харвал өөрийг нь харах амтан алга. Сайн хүмүүс инэрэн өрөвдөөч. Юу гэж хэлэх юм дээ? Өөрийгөө ч мартахгүй. Тануусыгч гомдохгүй гихүү дээ. Над ганс байвч асаадаг юм үгүй байдаг гэж. Оог маань хорвоод олон аимс илээсэн болохоор хааны өмнөч нүүр баастахааргүй ярьж чаддаг байж л дээ. Ганц ч үгийн хариугүй харин нэг муухай амтэн шатаж байгаа мод авч шууд толгой руу зөвлүүлсэн нь хэрв зайлаагүйсэн бол өрөөсөн нүднээсээ үүрд салах хэрэг байжээ. Цаг деми өнгөрхнө гэж мэдээд чөтгөрийн сүрэг уул хэргийг ойшоох хэсгийг туршихаар шийдэж ярьж гарчээ. Гэвэл бузар амтд чихээ дэлдийлгэж савраа сунгадаг байн шүү. Ууг улдсан бүх зоосо авчирснаа, нохойд яс хайж байгаа юм шиг дунд нь асгажээ. Зоос хаймагц сүйд мэд болж, газар тэнгэр дөргимор шуугиан дэгдсэнийг ууг маань ярьж чаддаггүйсэн. Дээр дээрээсэ гараад л цул сард цас орж байгаа шиг хөөргөл болж, яармаг дээрх авгаач уул шиг гангалж гооджээ. Цөмөрөө согтоо юм шиг нэг булай бүжиг мэтийг хийж, буун тост босгожээ. Чөтгөрийн сүрг хэрхэн дээр өсвөрдгийг Христ тос хүн харвал лав чичрэх байха. Нохой толгойтой герман хүлте шулам им шулмын хад иргэд хар хүү хөөхний диргэд байгаа мэт самбагнан хөвжөмжтэн амаа гараараа таглаад бүрээ үлээх мэт хамраараа хөнгнэлтхийг хараад өвөг аав хедий айж байсан ч инээжээ. Өвгийг харангуута нохой гахаа тахиа яма морон хоншоортнууд үнсэж гарчээ. Бузар юм болсон шүү гэд өвг нулимдэг билээ. Дараа нь твэрч аваад л конотопос батиорын хүрхээр урт ширээний ард суулгаж гин. Ширэн дээр гахай мах, хям, байцаа, сонгины шанцай бусад олон амттан байхыг хараад за энэч бас ямаа чөтгөрч нь хоол цээрэлдэггүй юма гэж өвөг боджээ. Өвөг бас жаал жуул юм идсэн гэдгийг танаарч мэдхэд гимгүй шүү. Талигаач маань хоолнд сайн болохоор элдвийг ярилгүйгээр гахай мах, хэрчим өөхтэй тавок ойртуулж тариачдын өвсний сэрэнэс төдийл дутхааргүй сэрээ авч томхон хэрчим аваад дээр нь талх тавьж идэх гэтэл Постин аманд орчихжээ. Чихнийн хажуугаар өнгөрч, хин нэгний зажилж, шүдээ хавирч байгаа нь дуулдаж гин. Дахиад нэг хэрчим аваад уруулдаа хүргэж байх шиг болсон ч мөн л өөрийн хоолой руу орсонгүй. Гурав дахь удаага мөн л зөрчихжээ. Хиний гарт байгааг айснаач бүр мартаад өвг маань уурлаж, шулам имсийн зүг өсөрч очоод буруу номтны сүрэг намайг элэг доог болгохыг бод ооё. Хэрв хасаг малгайг маа, одоохон өгөхгүй бол та нарын гахай толгойг ард ээрчин гартал мушгин шүү. Тэгхгүй бол католик шашинтан биш болоё гэж хашгирчээ. Сүүлчийн үгэ хэлж дуусаагүй байтал читгэрүүд бөөг инээд болж, өвгийн сэтгэл тавгүй болжээ. Царайгаар арай дээр юм удаа гэмэр ахлагч нь бололтой нэг эм шулам за яах вэ малгайч нь үгий. Харин урдтар нь чи бидэнтэй 3 дахин хүзэр товлон шүү гэжээ. Яадаг блээ? Хасаг эр шулам эмтэ хүзэр тоглох болоошив өвөг дургүйцэж дургүйцэж сууж тэ харламын авгаач уу эр нөхөр сонгохыг мэргэлдэг хүзэр шиг тос болсон хүзэр авчирчээ эм шулам дахиж буутнас нь ганц ч болов хожвол малгайгаа авна гэж мэдэрээ гургуулт нь хожигдвал малгайгаа авах байтгаа чиний амж эргэлзээтэй шүү бүр уурлаарэ булай амтан бушуу тараа юу л болбол болог бол Хөзөр хувааж гин аваад үзвэл ганцч хөзөргүй новши мод иржээ толгой мод нь арав эвч ядахта байдаггүй эм шулам таваарл яваад байна гин илжиг болхос өөр аргагүй өвөг хожигдмогц илжиг илжиг гэж тал талаас нь ойрлолтоход чөтгөрийн сүрг юу болов гэж алгаараа чихээ дарж байгаад өвөг хашгирчээ шулам эм луйврдаа бид одооч миний хуваах ээлж шүү дээ гэж өвөг бодоод хуваажээ хөзөр гарав мотоо харвал эв гэдэгч жигтэйхэн хөзөрч олон байж тээ эхлээдч бүтэмжтэл байж им шуламд ноёнтой таван эвэл байжээ өвөг аавд дан хөзөр байсан болохоор тэр ноёдыг дорн даржээ эн чин хасхийн ёс биш байна чи юугаар дарав юугаар гэж хөзрөөрэл дарахгүй юу эн чин танайхаар хөзөр байж мэдэх юм манайхаар л бол биш юмдаг харсан чин үнхээр л жирийн мод яасан ч чөтгөр шиг юм блэ Та хятал илжиг болжээ. Чөтгөрийн сүрг илжиг илжиг гэж ширээ дөргиж, хөзрийн цаас хийстэл хашхиралджээ. Өвг аавын уранж хурч сүлийн удаа хуваажээ. Бас л айтайхан мод ирж гин. Шулам эм тав явсанд өвг дараад газраас дан хөзөр авч хөзөр гэж хашхираад ширээ чанга алгатахад уул ширээ дээшээ харжээ. Эм шулам юуч хэлэлгүй дан наймтар даржаа. Хөвшин чөтгөр чи юугаар дарж байгаа чинь энвэ гэхэд тэр найм туудаа авбал дорн дан 6 ат байжээ. Чөтгөрийн мих гэж өвөг хилээд байдаг чадлаараа ширээ дэлсжээ. Аз боосоход шулам муу цаастай өвөг өвтэй байжээ. Хүзэр татсан чинь дандаа муу цаас болохоор өвөг дургүй нь хурц гараа татжээ. Газар цаас улдсэнгүй. Жирийн 6 явтал шулам барьжээ. Юу болж байна? Ингмэргүй юмсан гэж өвөг бодоод Хүтрийг сэнхэн ширээн дор аваачиж хрээслэвл гарт нь тамга ноён боол хүзэр бий болжээ. Тэгэд зураа явахын оронт ноён явжээ. Би тэнглжээ. Хүтрийн хаан шүдэ барьв уу. Бузар амтан тамга авах уу. Тамга бол. Бөөм шуугян болж им шулмийг бусдан дайрч хаанаасч гарсныг бөөмд өвгөн аавын молгай шууд өмнө нь иржээ. Өвг молгайгаа өмсөж зөрг ороод үүгээр зогсохгүй шүү. Сайн морийг минь ирүүлэхгүй бол Та нарыг бүгдийг ариун хрээсээр хрээслэн. Үгүй бол энэ бузар газар дээр намааг аянг нэрэг гэж хашгирчээ. Ингээд гараа сонготол өмнө нь морины яс гарч иржээ. Чиний морь энэ байна. Хань нөхөр болсон эр морины хой ясыг харан өрөвдөж өвөг хайлжээ. Танай үрэс гарах ямар нэгэн морь үг чөтгөр ташуураар хурайлтл өвөгдөл адил морь унцсан шувуу адил дүүлжээ. Гэтэл замын дунд ороод нөгөө морь хашгирч гооглох, залхийг ис хайхран, намаг шавар, хад чулуун дундуур дагсанд өвөө айжээ. Ямар газраар явсна ярахтаач өвөө маань чичирдэгсэн. Доошоо нэг харахад нисэж өхмөр хатан цохио байж гин. Чөтгөрийн унаа бослохоор дүүлэдэл гарах юм гин. Мод толгод нүхэн дээгүр харааж нүхний яролоос газар мөрмөр боослохт сүнс зайлмаар энэ үед чухам яасна сандаггүй юм. Баахан сэргэж ийш тийшээ харахад үур цайчсан тандэг газар харагдаад өөрийнхөө байшин дээр хевтэж байсан гэдэг өвөг буугаад залбирчээ. Гайхалтай юм шүү. Хүн мөн ч элдвийн юм үзэн шүү. Гараа харвал нэлт цус ганд байгаа, усанд нүрээ харвал мөн цус. Хүүхэд шуухтаа айх вий гэж сайтар угаагаад гэртээ орвол хүүхдүүд буруу хараад айж хуруугаараа заан хараач хараач ээж галзуу амтэн явна гэжээ. Онондэ бол хөгшин нь ээрүүлээ бариад зүрмэлж байснаа, нойрмоглон ханцан дээгүрээ харайж, өвөг гараас нь аяархан барьж сэрээгээд авгайн минь сайн уу? би чинь зүгэрүү гэжэ. Эхнэр нь нүдэр бүльтилэн удтал шифтээд өвөг таньж кишин маань байшин дотор дүүлэн сав суулга өөр төр юм хөөж идэх гэлээ химээ зүудэлснээр ярьжээ. Өвөг хэлснээр чи бол зүудэлж би бийэрээ үзглэ. Байшингаа ариутгах хэрэгтэй болж тэ одо зав алг гэж ээ өвөг баахан амс хийснэ морь олж унаад хөрх газара хүрч уул бичгэ хатан хаанд тушаан тушаатлаа өдөр шөнөгүй давчжээ тэнд сайхан юм үтснэ өвөг банк ярдгсан том танхимд оруулсан нь манайхны 10 байшин давхарлсанч хөрхээргүй өндөр юм гин нэг өрөө шагайхад алг хоёр дахид алг гурав дахид алг дөрөв дахид мөн алг тав дах өрөөнд хатан хаан заларч байжээ Алтан титэм шин цэнхэр дээл улаан гуталтай суух бөгөөд алтан бин зооглож байна гин. Малгай дүүрэн мөнгө өг гэж зариг болж гин. Гэвч тэр болгоныг нь сандакгүй юм а. Өвөг маань чөтгөртэй орооцолтсоно боддог ч үгүй. Хин нэгэн дурсахл өөрт нь тохиолдоогүй юм шиг дуугүй байдаг бөгөөд зовж байж нэг юм яриулдагсан. Ууны дараа гэр орноо ариутгаагүй болоодч тэр үе түүнээс хойш жил жилийн яг тэр өдөр авгайн үргэлжил бүжиглээд байдаг болжээ. Юуч хийх гэж оролдсон хөл нь тогтохгүй бүжиглдэг байж тээ